Улсын хурлын дарга эрхэмгийшүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2023 оны 10 дугаар сарын 24-ний өдөр Улсын хурл дүргэн мэдүүлсэн засгийн газрын цусгаан сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлсгэсэх асуулыг Улсын хурлын чуулганы 2023 оны 11-р сарын 10-ны өдрийн хурлаараа хэлсэж анхны хэлсүүлэгтг бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2023 оны 14-р сарын 21-28-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлсүүлгийг Монгол Улсын их хурлын чууны хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж хуулийн төслийг зөвлөөр нь хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлсүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Олон Туяа Бат Жаргал Тэмүүлэн нар асуусууж хариулт авсан болно. Хуулийн төслийн анхны хэлсүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Чин Зориг төслийн 19.6 дахь салтыг тэтгэмжийн даатгалын шимтгэл төлөлд нь хуульд заасан хугацаа хангаагүй амгүй донорын гэр бүлийн гишүүнд олгох нэг удаагийн тэтгэж өөрчлөлт санал гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонхд дэмжсэн болно. Хуулийн төслийн анхны хэлсүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын том ёлыг тав хүнд хөргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ засгийн газрын тухай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлсүүлэг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын том ёлыг хэлсэн шийдвэрлэж өгөхийг тав хүнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.